Сайн уу манайхаа дараагийн хэвшлэгээр уулзч байна. Энэ удаагийн хэвшлэгээр Uprising гээд саяхан гарсан нэгэн Солонгосын кино ярьж өгөхөд бэлэн болсон байна. Эртний Солонгос буюу Сонжоо хааны үед нэгэн эрдэмтэн хаан засаглалыг эсэргүүцэж бүх хүмүүс тэгш хэрэгтэй байх ёстой гэж үздэг байсан бөгөөд хэнийг ч ялгалгүй бүгдээрээ тэгш хэрэгтэй байх нийгэмлэг байгуулан тэмцэж байсан ч эцэст нь түүнийг эх орноосоо оруулсан гэж үзэн хааны зэргүүд бүслэх үед өөрийн амиа хорлсон байдаг. Хаанч бай, боолч бай бүгд адилхан тэгш хэрэгтэй. Түүний хэлсэн энэ үгнээс болоод зөвхөн өөрийг нь хороогоо зогсохгүй өрөөдмөр нь бүгдийг нь хүс тэмтэрсэн юм. Мэдээж юм шийдвэрийг гаргасан хүн бол тэр үед таанжилж байсан Сонжоо хаан бөгөөд хүн болгон эрэгтэйгш гэдэг ойлголт бол түүний хувьд төсөөлөгч боломжгүй тийм зүйл байсан гэдгээс нь үзвэл ямар хүн гэдг нь харагддаг. Бодлого дүрсэлэгдэж манай гол дүр болох Чоньон руу шилждэг. Тэрээр боол бөгөөд өмнө нь 2 удаа эзнээсээ оргоод баригдаж байсан ч шантралгүй 3 дахь оргоод эцэст нь баригдчихсан явж байна энэ. Энэ цаг үед ээж аав нь боолвол хүүхдэн ч гэсэн шууд л боол болно гэсэн хуультай юм байна лээ. Уг нь манай хүний ээж аав нь анх энгийн иргэд байж байгаад өрнөөсөө болоод боол болсон бөгөөд хүүхдээ ядаж энгийн амьдралаар амьдруулах гэж аав нь хичээсэн ч хүчээр боол болгочихдог. Ингэснээр Чоньон маань нөлөө бүхий нэлээд баян цэргийн гэр бүлд боол болгоочдөг. Очиж буйл нь бараг л 1000 гаруй боолтой үнэхээр хүчрхэг гэр бүл бөгөөд манай хүний хийх ажил нь угных амархан зүгээр л зогсох. Гэхдээ нэг жаахан нэмэлт нөхцөлтэй бөгөөд тэр нь болохоор тус гэр бүлийн хүү тулааны бэлтгэлээ хийж явах үедээ алдаа гаргах юм бол түүний оронд аавд нь зодуулна. За ингээд явсаар байгаад очих үед Чоньоны өмнө зодуулж байсан хүү өвдөлтөө дийлэлгүй насурж буй нэлээд хүндхэн дүр зургаар түүний амьдрал эхэлдэг. Яг уу манай хүн шазууртай юм болохоор эхний өдрөө юу ч болоогүй юм шиг давчгаад оройн шууд тэндээсээ оргоод хуучин гэртээ иртэл харамсалтай наав нь өөрийнхөө амийг оруулчихсан байдаг. Мэдээж удалгүй буцаад баригдах бөгөөд энэ манай хүний ихний орголт байсан юм байна лээ. Ингэснээр буцаад очих гэр орон тосоо давах эцэг ихгүй болсон Чоньон маань тэндээ яаж игээ дасан цогцохоо сүр аргагүй болдог. Хамгийн гол асуудал нь баян айлын хүү уг нь сайхан сэтгэлтэйч тулааны урлагтаа үнэхээр муу учраас манай хүн байнга л зодуулаастай. Гэхдээ манай Чоньон төрөлхийн юмыг хараад сурах чадвартаан дээр угаас тулааны урлагт чадвартай нэг юм байна лээ. Тиймээс өдөр нь баян үгийн тулааны бэлтгэлийг харж аваад ихэнх арга барилыг сурж аваад өөрөө баг зодуулахын тулд нөгөө хүүг шөнөөр бэлтэж эхэлдэг. Ингэж нууцаар бэлтэж байгааг нь аав ч гэсэн анзаарчихсан бөгөөд манай хоёрын бэлтгэл чүрдэнгүй нүдэн дээр илтөвч байсан тул аав нь шууд манай Чоньоныг өгийнхээ бэлтгэгч угшаар томилчихдаг. Ингэснээр манай хүн цаашид зодуулах шаардлагагүй бүр нэлээд ажгүй ажлын байртай болчихсон гэсэн үг. За энэ цагаас хойш цаг хугацаач явсаар эцэст нь манай хоёр хоёул нас биеинд хүрсэн бөгөөд хоёулаа сайн тулаанч тулсан байдаг. Баян айлын хүүгийн нэрийг хэлэхэд жоохон төвхтэй учраас зүгээр л Жун гэдээ дуудчихъя. За манай хоёрын хувьд бол хар багаасаа хамт өссөн учраас мэдээж ойлгомжтой хамгийн сайн найзууд болцгоосон байдаг. За ингээд үйж байтал Жун нас биеинд хүрчихсэн дээрээс нь угаасаа тэдний гэр бүл нэр хүндтэй зэргийн удамтай учраас заавал зэргийн шалгаруулалтанд орж тэнцэх ёстой гэсэн уламжлалтай юм байна лээ. Гэсэн ч харамсалтай нь Жун тэр шалгалтанд нь өчнөө өрсөн ч нэг ч удаа тэнцэж чадлагүй байн унсаар л байдаг. Ээлжид нэгэн шалгалтандаа унсны дараа манай Чоньон би түүний оронд шалгалтанд нь ороод бүр нэгдүгээр өрийг нь танд авчиръя. Харин оронд нь намайг боолоос чөлөөлж болох уу гэж асуудаг. Хэрвээ үнэхээр тэгж чадах юм бол аавынх нь нэр хүнд ч гэсэн асрыг хүсэх учраас манай үний хүсэлтийг зөвшөөрөөд Чоньон маань ч хэлсэн амандаа хурж нэгдүгээр өрийг нь аваад ирдэг. Эцэст нь манай хүн өөрийн хүч чадлаар эрх чөлөөнд хүрлээ гэж бодтол аав нь авширчглгүй яах вэ? За ингээ шударгаар эрх чөлөөтэй болж чадахгүй гэдгийг мэдсэн болохоор шууд орохоор шийдсэн бөгөөд уг найз нь ч гэсэн туслаад оргуулсан ч харамсалтай дахиад л баригдаад ирдэг. Яг энэ мөчөөс эхлээд л манай хүн тэдний гэр бүлийг маш ихээр үзэн ядаж үргэлж оргох талаар бодож ирсэн бөгөөд 3 дахь удаага оргоод баригдаж өгнө юм байна лээ. За ингээд 3 дахь баригдаад ирэхдээ маш их үзэн ядалттайгаар гэр бүлийнхнийг нь бүгдийг нь өөрийнхөө гараар ална гэж зансан учраас манай хүний гав дөнгөтөө нэг амбарт орчихдог. Гэтэл яг энэ үеэр Солонгос руу Японы зэргүүд дайралт хийхэн дэр. Энэ мэдээг дуулсан хүүгийн аав шууд нийслэлээ орхио зүгтаар шийдсэн бөгөөд манай Жун шилдэг дулаанч гэсэн цолтой учраас хааны хамгаалалтанд явахаар томилогддог. Явахынхаа өмнө найзыгаа одоод ямартаач гав дүнгийг нь тайлцгаад явдаг. Бас хөөрхөн сэтгэлтэй л дээ манай. Үүний дараагаар Японы зэргүүд дайралт хийж өгнө гэсэн сургаар ер нь хотоос сохтууд тэр чигтээ эмх замбраа алддаг. Гэтэл яг энэ үеэр нөгөө зэргийн жанжны мянгаад боолч нь ер нь үхтэй өртөл боолоороо өгч байхаар нэгэнтэй гарч байгаа тэр алдах юмгүй юм чинь гэж үзээд бүгдээрээ бослог гаргадаг. Мэдээж хэрэг өчнөө олон боол ингэж галзуурхад удирдлага болон эцдүүд нь яаж чадах вүлээ дээ. Эцэд нь галзуурсан боолоод Жуны ээж авааг нь халаад гэрийг нь галдан шатаачгаад бүгдээрээ оргоод явцгаадаг. Яг энэ үеэр манай Чоньон ухаан орох бөгөөд гараад иртэл зүгээр л гамшиг болчихсон байхын тэр. Уг нь энэ үед Жуны эхнэр өөхөө амьд байсан бөгөөд манай хүн туслах гэсэн ч даанч өдөрхөн алан тална гэж дарааж байсан хүнд яаж идэх вүлээ дээ. Шууд нүдэн дээр нь хөөгдтэйгээ гал руу ороод амиа орлцдог. Ингэснээр ер нь бол Жуны гэр бүлийнхэн бүгдээрээ өгсөн гэсэн үг.
За ингээд ерөнхий нөхцөл байдлыг ойлгосон Чоньо маань өөрийгөө зэвсэглэж аваад яг явж байтал Жууны гэр бүлийн нэг хамгаалагч түүнийг арчдаг. Мэдээж удалгүй шууд л Жуун дээр очиод харсан зүйлсээ бүгдийг нь хэлтэл энэ бүхэнд яалтчгүй Чоньо маань буруутай юм шиг харагдах учраас өөрийнх нь хамгийн сайн найз гэж бодож явсан хүн гэр бүлийг нь хүүс тэмтэрчгээд явсан гэд ойлгочихдог. Ядчахт манай Чоньо явахдаа нөгөө дулааны шалгаруулалтанд нэгдүгээрээр эзлэх үедээ шагнал олгож авсан хувцс болон сэлмийг нь аваад явсан бөгөөд энэ бүр л алсан гэсэн бодлыг нь баттгаж өгдөг. Гэхдээ эсрэгээрээ энгийн иргэдийн донд тэр хувцас сэлмтэйгээ явж байтал хүмүүс түүнийг цэргийн жанжин байна гэж бодцоодог. Ингээд зогсохгүй хааны цэргүүд угаасаа хаантайгаа хамт зугтаачихсан учраас өөрсдөө тэмцээгээ шийддэг. Гол нь болоод улс орныхоо төлөө том говья байгуулах юм бол эрхчлөөтэй болгодог гэсэн ярианаас олж урам аваад нэлээд их болоод энэ тэмцээлд нэгддэг. Мэдээж манай Чоньоны хувцас сэлмнээс нь болоод түүнийг шууд толгойлогч маягийн хүн болох бөгөөд угаасаа л манай хүн сайн тулддаг учраас энэ ч ер нь бол зөв сонголт байдаг. Энэ үеэр Японы цэргүүд Алидины хотод ороод ирчихсэн дөвэж байгаад удирдагч нь нэг бөөтөд даралддаг. Тэгсэн бөө удирдагчид хандаад чи өөрийнхөө гараар өөрийнхөө сэлмэн зоолгож өгөх хөв тавилантай юм байна гэд илтэл ингэж өгөөд бөөгийн үзүүнд нь зоож алчхаад хэнэгчгүй яваад өгдөг. Ер нь бол өөрийнхөө гараар хүзүүгээс өлбөж ална гэдэг чинь амиа орлно гэсэн үг болохоор жанжинд энэний нэттэй санагдаад огт тоогоогүй юм байна лээ. За энэ хооронд хаан Алидины ард иргэдээ хаяад гол гатлан зогтсон бөгөөд үлцэн ард иргэд болон боолууд манай Чоньоны удирдлага дор нэгдэн Японы зэргүүдтэй толдож эхэлдэг. За ингээд толдож явсаар аваад Чоньо маань Японы удирдагчид тулж очдог бөгөөд энэ удирдагчийг нь Геншингээ дуудаа явчих. Тэгээ яг хуу Геншин ч нэгмүү боолыг энэ хүртэл явсныг нь үнэлээд нэг эсрэг нэг толдохаар болдог бөгөөд манай хүн нэлээд үзэлдсэн ч арай л барлгүй ялагдаад эцэст нь гол руу наад дуустдаг. За энэ явдлаас хойш 7 жил өнгөрөх бөгөөд олон жилийн цустай эцэст нь Солонгосын ялтаар дуустдаг. Хэдийгээр дайндаа ялж чадсан ч Солонгосын ард иргэдийн аж амьдрал бүр туйлдаа өрсөн байгаа нь харагддаг. Харин энэ хооронд Жун үзэн ядалттай Чоньоныг хайсаар ирсэн бөгөөд хэдий нэг хэрцгий цэргийн жанжин болсон байдаг. Нөгөө тал Чоньоноор ахлуулсан боолуудын харим дээр шудраг цэргийн жанжин болон бомдуун гээд нэлээд сайн дулаан жимхтэй нэмэгдсэн байдаг. Уг нь бол улсынхаа төлөө тулдсан боолуудыг чөлөөлнө гэсэн үгнээс л болж анхны боолууд тулаад орсон хэдий ч засгийн газар бүх зүйл дууссаны дараа үгэндээ өрлөгөө татгалзаар л байгаа юм байна лээ. Харин бомдууны хувьд бол угаасаа засгийн газарт идэгдэггүй бөгөөд тэднээс гойж явахаар зүгээр л хэдүүлэн Чин хот осгон бариад амьдарчихъя гэсэн байр суурьтай юм байна лээ. Нөгөө талд болохоор хэдий амандаа урдаггүй ч би өөрийн биеэр очиод гуйх юм бол хаан зөвшөөрөх байх гэсэн бяцхан ихтгэлтэй цэргийн жанжин маань жаахан үлээчих гээд ятхаастай. Ингээд зогсохгүй замдаа нөгөө Геншин буюу Япон цэргийн жанжин өөрийн цэргүүдтэйгээ нууцаар нутаг буцах гэж байхад нь барьж авснаар Бүрэл хаан зөвшөөрөх боломжтой боллоо гэд бөөн баяртайгаар цааш явцгаадаг. Гэтэл ингээд явж байх замд энгийн иргэд бүр үнэхээр туйлдсан байхад хажуухан талд нь ноёдууд баян затгалан бүр найр надам хийж байгаа дүр зурагтай даралддаг. Үүнийг харсан бомдуум шууд шийдвэрээ өөрчлөөд ерөөсөө тэр новшнуудад итгэх ямар ч арга алга угаасаа юм сэтгэлгүй новшнууд бидний үгийг тоож авлаа юу гэж бодоод өөрсдийнхөө амьдрна гэд хүмүүсээ дагуулад яваад өгдөг. Харин нөгөө талд шудраг жанжин болон манай Чоньоноор удирдуулсан хэдэн хүмүүс цааш үргэлжлүүлэн хаантаа уулзгаар болсноор ингээд хоёр салцгаадаг. За ингээд манай хэд явсаар байгаа хааны ордонд ирэх бөгөөд эзэн хаан жанжинтай ганцаарчилж уулзгаар болоод бусад хэдийг нь хүлээлийн өргөнд дайлахаар болдог. Гэсэн ч харамсалтай нь энэ нь мэдээж өрөх байх бөгөөд бомдууны хүмүүс салангуудаа шууд нөгөө баян ноёдуудыг дээрэмдээд бүгдийг нь алаад ядчихсан юм байна лээ. Тэр мэдээ нь явсаар байгаа тааны чихэнд хүрсэн бөгөөд дүүгээр нь дайландуулаад манай хэдийг бүгдийг нь буруутгадаг. Ер нь бол бомдууны хийсэн үйлдэл нэг чухал биш бөгөөд тэгээгүй байсан ч угаасаа л өөр шалтгаан болоод барих нь тодорхой байсан л да. Сонжоо ан чинь угаасаа боолол тэр чигээрэл өгөх ёстой гэсэн бодолтой хөөгийн хүн дээрээс нь Жун Чоньоныг ирж байгааг нь угаасаа харчихсан бөгөөд өшөөг авахын тулд тааныг ятгаад ийм шийдвэр гаргуулсан байдаг. Эцэст нь хөөрхий шудраг жанжин маань цаазлуулж Чоньоноос босоод хамт явж байсан бүх хүмүүс алуулаад манай хүн ганцаархнаа л цухтааж чад. Дараагаар нь энэ бүхэнд Жун холбоотой гэдгийг мэдээд уур бухимдалтай автсан Чоньо маань шууд нүр тулж тулдаад яг алах гэж байсан ч нэмэлт үж ирснээс болоод алж чадалгүй цухтаадаг. За ингээд манай хүн жанжин болон бусад нөхдийнхөө толгойг аваад бомдуун дээр буцаж ирдэг. Ингэснээр ер нь бол хаан болон засгийн газар тэр чигтээ ялзарсан гэдгийг ясандаа тултал ойлгоод манай хэд төрийн эргэлт хийхээр шийддэг. Гэхдээ хүн хөөч арай хангалтгүй байгаа ч Японы цэргүүдийг барих үед тэд нар нуусан ертөнцөө авах гээд явж байсныг нь анзаарсан бөгөөд ерөнхийдөө хаанаагааг нь ч таамаглаж байгаа учраас манай хэд тэр ертөнцийг нь олж мөнгөтэй болоод хүмүүс суглуулад нэг мөсөн том хөдөлгөөр шийддэг. Энэ хооронд Шунлтаа хаан Японы цэргүүдийн нуусан ертөнцийн талаар нь мэдчихсэн бөгөөд тэрийг нь авахын тулд баригдаж ирсэн японочдод хамтрахаар шийддэг.
Өөмэн самууныг дарахын тулд хүн хүч чомс байгаа учраас тэдэнтэй хамтарч байна гэсэн шалтгаан гаргаад нууцаар ертөнцийг нь хамт явж авахар төлөвлөдөг бөгөөд далмаар нь Чонёны хүмүүсийг ч гэсэн нэг хүнсэнд дарж авахыг шийддэг. Мэдээж энэ санаа Жүүнээс гарсан бөгөөд түүний хувьд Чонёныг алж өшөөгөө авах бодолтойгоо бол хаан бол зүгээр л нөгөө ертөнцийг нь өөрийн болгоё л гэж бодож байгаа. Гэхдээ тэдний аль алинд нь ашигтай учраас хаанч зөвшөөрч Японы жанжны хүмүүстэй нь хамт Жүүний удирдлага доор хөдөлгөж эхэлдэг. Гэсэн ч манай Чонёны хэд өрсөөд нөгөө ертөнцийг нь өөрсдийн болгож чадах ба харамсалтай мөнгө харсан хүмүүсийн бодол нь өөрчлөгдөөд зүгээр л энэ мөнгийг аваад чимээгүйхэн амьдарч болохгүй мүү гэж боддог. Мэдээж манай Чонён болон Бомдон хоёр үүнийг нь эсэргүүцэх учраас тэднийг хүлж орхиод бүх хүмүүс нь ертөнцөө аваад яваад өгдөг. Гэтэл харамсалтай нь энийг нь хааны зэргүүд мэдчихсэн отолтойж исэн бөгөөд ертөнцийг нь болгож аваад бүх хүмүүсийг нь хядчихан тэр. Энэ дайралтаас азар нэг хүн амьд үлдэж чадсан бөгөөд манай хоёр дээр буцаж ирж суллаад болсон бүх зүйлсийг хэлснээр манай гурав нөгөө хэдийн араас нь дагаж эхэлдэг. Гэтэл нөгөө хааны зэргүүд чинь гинт хоорондоо алдсаж эхлэх бөгөөд яав гэсэн чинь Жүүн угаасаа энэ Японы зэргүүдийг үзэн ядчихсан болохоор хамтарч дуусаад л ална гэсэн бодолтой байсан юм байна лээ. Харин нөгөө талд Япончууд ч гэсэн энийг нь мэдээд бэлтгэлтэй байсан болохоор тэр тулаанд ерөөхдөө Жүүний тал ялагдаж эхэлдэг. Тулцаар агаад эцэст нь хоёр талын хүмүүс нэлээд зөөрөх бөгөөд Жүүн маань явсаар агаад геншин дээр үрж ирээд түүнтэй толдож эхэлдэг. За ингээд яг толдож байтал манай Чонён ч гэсэн нэмэгдэж ирснээр нэг нэгнээ үзэн ядсан гурван хүмүүсийн тулаан эхэлдэг. Нөгөө талд Бомдон болон сүлд ирдэг залуу хоёр бусад зэргүүдийг нь зохицуулах бөгөөд манай гурвын тулаан бол яг л хаан маань энэ тэнцээ өрнсөөр байдаг. За ингээд яг толдож явах үедээ Чонён маань Жүүний гэр бүлийг нь алаагүй харин ч аврах гэтэл эхнэр нь өөрөө аймаа орлсон гэд үннээ хэлдэг. Үүнийг сонссон Жүүн найздаа итгэж ер нь баг зэрэг бодол нь өөрчлөгдөөд манай хоёр хамтрах маягтай геншинтэй толдож эхэлдэг. Гэхдээ ихэнх үед үзэн ядалтаасаа болоод манай хоёр нэлээд ширүүн толдаад хүн чархатчихсан байсан тул эцэст нь Жүүн геншинд алагддаг. Ингэснээр нүдэн дээрээ найзыгаа алуулахыг харсан Чонён маань геншинтэй нэлээд ширүүн толдснаар хоёр гарыг нь таслаж зогсоодог. Биенээсээ тасарсан гар нь эцсийн хүртэл сэлмэд авилгүй үлдсэн ба манай хүн тэрийг нь аваад хүзүүнд нь өөрийнх нь сэлмийг нь зоож дуусгадаг. Ингэснээр ер нь бол өөрийнхөө гараар өөрийнхөө сэлмэн зоогдож өгнө гэсэн зөвгнөл биелэлээ олж байгаа юм л та. За ингээд эцэст нь манай хэдийн алдаар дууссан учраас бүх ертөнцөө аваад ард иргэдтэйгээ хувааж хаанаас тусдаа ямар ч боолын ангиллалгүй шинэ эв нэгдэл байгуулж угаар кино маань дуусдаг. За нэг ийм кино байна да манайхаа. Тэгээд эцэст нь бичлэгэнд таалагдсан балдардаг юмнуудаа дараараа дараахаа бичлэгээр уулзтлаа. Түр баяр та.